7-ны өдрүүдэд ээлжит бус чуулганыг зарлан хоролдуулж байна. 2016 оны улсын хурлын сонгуулиар Монгол Ардын намд ард түмэн асар их ихтгэл хүлээлгсэн. Монгол Ардын нам ээлжит сонгуулийн үр дүнд үнэлэхүй ялалт байгуулан улсын их хурлын 65 суудлыг авч чадсан. Энэ удаагийн улсын хурлын сонгуул ард түмний ихтгэл хүлээлт хоёр дээр суурилсан байсан гэдгийг би хэлхийг хүсэж байна. Сонгуулийн өмнөхөн Монгол улсын эдийн засгийн өсөлтөө хасах 1.6% хүрлээ. Төсвийн алдагдал 1.2 орчим их найт төгрөгт хүрсэн. Монгол улс төлбөрийн чадваргүй тооцогдоход ойрхон байсныг та бүхэн санаж байгаа хаа. Өнгөрсөн хугацаанд олон улсын валютын сантай хамтран өргөдсөн санхүүжилтийн хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлснээр Монгол улсын санхүү эдийн засгийн суур үзүүлэлт сайжран гадаадын хөрөнгө оруулагчдын Монгол улсад итгэх итгэл нэмэгдсэнийг дурдхан зүйтэй гэж үзэж байна. 2017 оны эхний хагас жилийн байдлаар эдийн засгийн бодит өсөлт 5.3% хүрч өмнөх оны мөн үеэс 4 пунктээр өссөн байна. Эдийн засаг сэргэх энэхүү байдал нь өөрөө аяндаа бий болоогүй. Энэ бүхэн төсвийн үндсэн үзүүлэлтүүдийг сайжруулж, төсвийн орлогын доктортой их үүсвэр бий болгох, төсвийн сахилах хариуцлагыг чангатгах, зарлагын үр ашгийг дээшлүүлэх талаар та бидний гаргасан бодлогын шийдвэр амжилттай хэрэгжсэний үр дүн мөн юм а. Эрхэм гишүүдээ, энэхүү ээлжит бус чуулганаар ерөнхий сайд засгийн газрыг огцруулах асуудлыг хилцэн шийдвэрлэхээр та бид цуглаад байна. Сүүлийн өдрүүдэд энэ асуудал нь зөвхөн эрх баригч намын дотоод асуудал биш болон хувирч ард иргэдийг хооронд нь талцсан хуваагдсан үл ойлголцсон байдалд хүргэж байгааг хэлэх нь хэрэгтэй байна. Ийм үл ойлголцлыг удаан ажиглан суух, өдөөн төрхрөх эрх улс төрч бидэнд байх ёсгүй юм а. Энэхүү ээлжит бус чуулганаар хэлэлцэх ерөнхий сайд засгийн газрыг огцруулах асуудалд гишүүн болгон нухацтай, хариуцлагатай хандаж, төр засаг доктортой байх нөхцөлийг бүрдүүлж, олон нийтийн хуваагдал, үл ойлголцол эцэс болж, улс орны өмнө хүлээгдэж байгаа нийгэм эдийн засгийн илүү чухал асуудалд та бид анхаарлаа хандуулж ажиллах ёстой гэдгийг хэлхийг хүсэж байна. Улсын их хурлын ээлжит бус чуулганы ажиллагаа нээснийг мэдэгдэе. За баярлалаа. Одоо хэлцэх асуудалтаа оръё. Монгол улсын ерөнхий сайдыг огцруулах хэсэг тухай асуудлыг хэлэлцэнэ. Энэ асуудлаар төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт гарсан. Санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн тогтгосрон танилцуулна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, улсын хурлын гишүүн Т. Аюур сайхан нарын нэр бүхий 30 гишүүн, Монгол улсын үндсэн хуулийн 43 дугаар зүйлийн 4 дахь хэсэг, Монгол улсын их хурлын тухай хуулийн 7 дугаар зүйлийн 7-гийн 1-ийн 12 дахь заалтыг тус үндэслэн 2017 оны 8 дугаар сарын 23-ны өдөр Монгол улсын ерөнхий сайдыг огцруулах саналыг улсын их хурлд өргөн мэдүүлжээ.
Төрийн байгуулалтын байнгын хороо уг асуудлыг 2017 оны 8 дугаар сарын 30-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Байнгын хорооны хуралдаанд Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулах тухай саналыг Улсын их хурлын гишүүн Т. Аюул сайхан танилцуулсан бөгөөд уг саналдаа засгийн газар нь төсвийн тухай хууль, концессийн тухай хуулийг зөрчин, хуулиар олгогдсон эрхийг хэтрүүлсэн, Улсын их хурлын 2016 оны 63 дугаар тогтоолыг зөрчиж хөөгтийн мөнгийг хөөгт бүрт эрх тэгш урт хугацаанд доктортой олгох нөхцөлийг хаасан. Мөн ерөнхий сайд нь засгийн газраа удирдлага зохион байгуулалтаар ханган ажиллаж чадахгүй байгаа зэрэг шалтгаануудыг огцруулах үндслэл болгожээ. Байнгын хорооны хуралдаанаар хэлэлцсэн асуудалтай холбогдуулан Улсын их хурлын гишүүн ил болд ерөнхий сайдыг огцруулах саналыг өргөн мэдүүлсэн гишүүдээс асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Ж. Батцаандан Д. Эрдэнэтнаар намын байр сууриа илэрхийлж засгийн газарт тодорхой хэмжээгээр хариуцлага тооцох нь зүйтэй. Харин энэ нь Улсын их хурл дахь олонхын эрх мэдэл хариуцлагын асуудал болохыг онцолж байсан болно. Байнгын хорооны хуралдаанд Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулах гэсэн асуудлаар санал хураалт явуулахад байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх огцруулах саналыг дэмжээг болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулах гэсэн тухай асуудлаар төрийн байгуулалтын байнгын хорооноос гаргасан санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, товсрон гишүүнд баярлалаа. За, ерөнхий сайд. За гишүүдийг өдрийн амгалан айлтгая. Тэгэхээр саяхан одоо бас нэр бүхий гишүүд маань Монгол Улсын ерөнхий сайд Эрдэнэтний биеийг огцруулахыг хүссэн ийм зүйлийг бол Улсын их хурд өргөн барьсан байж байгаа. Гэхдээ энэ огцруулах хүсэлтийг гаргахаас өмнө бол бас нийгэмд, сошиалд, ард түмний дунд нэгэн мэдээлэл бол тархсан. Энийг бол манай гишүүд бүгдээрээ мэдж байгаа бох. Тэрний үгээр Монгол Улсын ерөнхий сайд Эрдэнэт шадар сайд хөрс үхийг чагнасан, тагнасан гэсэн ийм зүйлийг бол хэвлэл мэдээллийн байгууллагуудаар нэлээд одоо их явуулсан. Тэгэхээр миний бие бодохдоо энэ чагнасан, тагнасан гэсэн энэ мэдээлэл нь бол бас олон хүнд эргэлзээ төрүүлсэн. Тэр үедээ ард түмний дунд ч гэсэн үнэхээр энэ Эрдэнэт гэдэг хүн энэ шадар сайдыгаа тагнасан юм байна, чагнасан юм байна гэсэн ийм одоо эргэлзээ бол төрсөн байж байгаа. Тэгэхээр энэ асуудлыг би бас шийдвэрлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороонд бол 8 сарын 22-ны өдөр албан бичгээр бол хүсэлтээ гаргуулсан байж байгаа. Энийг бол одоо хаалттай байдлаар хилцүүлж өгөөч гэсэн хүсэлтийг гаргасан. За мөн 9 сарын 1-ний өдөр тусгай хяналтын дэд хороонд бас хүсэлтээ гаргасан байж байгаа. Энэ асуудлыг хэлцэн шийдвэрлэж тодорхой одоо ямар нөхцөл байдал үүссэн бэ гэдгийг тодорхойлж өгөөч гэж. Цаашдаа миний хувьд бол бас залуу хүн ямар нэгэн аливаа ийм одоо нэр хүндээ унгаасан асуудалд холбогдоод явах юм сонирхол байхгүй байгаа. Өнөөдрийн хурлаар ямар ч шийдвэр гарсан бай. Энэ одоо ерөнхий сайдын шадар сайдыгаа чагнаж тагнасан гэдэг асуудлыг эцэлж энэ одоо байнгын хороодоор болон дэд хороодоор хилцүүлж өгөхийг хүсэж байгаамаа. Энэ хүслийг нь бас хүлээж аваач гэж одоо их хурлын даргаас хүсэх байна. За ерөнхий сайд тодорхой санал тавьж байна да тий. Хэдэнс гишүүний эрхийг бас анхаарч үзэх ёстой л байгаа бах. За бүлгийн дарга хаян хэрвээ. За энэ дурдсан ирсэн гишүүдийнхээ өдрийн амгалан айлтгах мэдчилье. За тэгэхээр өнөөдөр үүссэн нөхцөл байдал бол яг одоо энэ манай намын дотоод асуудал гэхээсээ илүү бас төрийн асуудал руу орчод байна л да. Тэгээ зүгээр ер нь сая ерөнхий сайдын хэлж байгаа саналыг би хүндэтгэж үзэх хэрэгтэй байхаа гэж бодож байгаа. Өнөөдөр тухайлбал манай бүлгийн дийлэнх гишүүд нь 30 гаруй хүн одоо бүлгийн дарга өрөөнд байна. Өнөөдөр бид энэ хуралдаанд орохгүй. Яагаад гэвэл хэрвээ энэ асуудлыг
тусгай хяналтын дэд тороогоор шийдэж өгөхгүй бол бид нар энэ засгаа унгах асуудлыг сөрөг хүчинтэйгээ нийлж шийдвэр гаргамааргүй байна гэдэг ийм саналаа хэлээ сууж байгаа. Тэгэхээр бид нар бол энэ тагансан шагнасан гэдэг асуудлыг би байр суурьаар нэлээд тодорхой илэрхийлж ирсэн. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр нийгэмд юу явж байгаа гэвэл энэ хүнийг тагансан шагнасан гэдэг асуудал нь энэ хоёр хүний хин дээр нь ямар буруутай юм бэ гэдэг нь тодорхойгүй болсон. Нэг хэсэг нь болохоор бол дээрээсээ үүрэг өгөөд энэ хөрөлсөхийг одоо хилмигдүүлэх гэж байна гэдэг юмыг нийгэм цадчихсан. Нийгэм тийм ойлголттой болсон. Нөгөө хэсэг нь болохоор бол энэ ерөнхий сайд гэдэг хүн чинь өөрөө нөгөө нөхрөө үүрэг өгөөд чагнуулцдаг. Тэгээд араас нь бас хууль хяналт хүчний байгууллагуудад үүрэг өгөөд энэ асуудлыг бас ингээ хүчээр шийдэх гэж оролддог юм байна гэдэг ийм хандлага нийгэмд бий болчиход байна. Энүүнийг бид нар бол ямар ч тохиолдолд нэг талд нь гаргах ёстой. Өөрөөр хэлэх юм бол энэ хууль хяналтын байгууллагуудын үнэхээр өнөөдөр энэ үйлдэл нь буруу үйлдэл байвал бид нар энийг нэг талд нь гаргаж шийдэхин тулд энийг заавал сонсох ёстой гэж бодож байна. Би Эрдэнэбат ерөнхий сайдыг энэ саналыг бол хүндэтгэж үзэж байна. Яагаад гэвэл энэ хүн ямар нэгэн байдлаар үнэн зөвөө олох ёстой. Бид нар ч гэсэн энэ шийдвэр гаргахад бол тодорхой төвшөнд энэ санал бол энэ мэдээллийг сонсох. Өөрөөр хэлэх юм бол бид нар ямар нэгэн байдлаар тэргийн материалтай танилцъегээгүй тусгай хяналтын дэд тороогоор мэдээллийг сонсё л гэж. Тэр мэдээллийг сонсоод тэр мэдээлэл дээр үндэслэж бас шийдвэрээ гаргах шаардлага байна гэж ингэж үзэж байгаамаа. Та бүхэн бүгдөө мэдж байгаа. Өнөөдөр энэ хууль хяналтын байгууллагуудын энэ нэг заваа юм нэг талд нь гаргаж бид нар шийдэхгүйгээр явах юм бол цаашдаа хэрвээ энэ хоёр хүний хин нэг нь хийсэн байвал энэ хоёр хүн хуулийн өмнө хариуцлага үүрэх ёстой. Хин буруут нь бол үүрэх ёстой. Энэ хоёр хүн хэрвээ хийгээгүй байдсан бол цаашдаа бид нар төрийн өөр тусгай халбат хийсэн бол энэ нийгэмд итгэж амьдрахад бэрх болж байна гэдгийг бол олон хүн удаадараа хэлж байгаа. Тийм учраас би энэ тусгай хяналтын дэд тороог хуралд хүртэл хугацаанд бүлэг завсарлага авъя гэсэн санал гаргаж байна. За бүлгийн дарга санал гаргаж байна шүү дээ. За бүлгийн дарга тусгай хяналтын дэд тороог хуралдах хүртэл завсарлага өгөөч гэж байгаа учраас бүлэг завсарлага хүсэж байна. Монгол Ардын намын бүлгэд завсарлага өглөө. Завсарлага өгч байна.